За, залуучуудаа, өнөөдөр төгсөлтийн оройн хоолон дээр удахгүй БИО-г санхүүгээр зохиж байгаа нэг залуутай таарлаа. За, Билгүүнээ тэгээд тааралцсан. За, сайн оройн мэнд. За, сайн байна уу? За, ямар ч байсан барьж аваад хэсэг хугацаанд ярилцъя гэж бодлоо. За, одоо манай одоо сувгийг үзэж байгаа залуучууд түүнээсээ хандаад эхлээ сайхан өөрийгөө нэг сайхан танилцуулъя тий. Хэн бэлээ? Хаанаас ирсэн бэлээ гэдэг эхлээ үй та нэг албан ёсоор тий. За, сайн байцгаана уу? Намайг Билгүүн гэдэг. Тэгээд би Дарханаас ирсэн байгаа. Тэгээд энэ бол одоо бизнес менежмент санхүүгийн мэргэжлээр сурсан. Мөн хажуугаар нь одоо мэдээллийн технологи болон Япон хэлний мэргэжил эзэмшсэн байгаа. За. За, тэгээд одоо ингээд 3 жил 4 жил сураад төгсөж штэ, санхүүгээр төгсөж байгаа юм тий. За, Хавайд сурахад ямар вэ? BOU Хавайд сурахад ямар вэ? За, яаж ч сурахад бол үнэхээр гайхалтай байлаа. Ерөөсөө ялангуяа практик одоо онол хослуулсан маш олон төрлийн мэдлэг олгож чинь. За, тэгээд дээрэс нь сургуулийн хувьд бол ерөөсөө тэмцээн уралдаанаар дамжуулж маш олон туршлага олгож чинь. Мөн дадлага одоо хийх бас маш олон боломжуудыг гаргаж ирсэн. Надад бол суралцахад бол одоо хамгийн шилдэг орчин гэж хэлж байна. За, юу энэ чинь одоо дотуур байранд амьдарсан тий? Дотуур байр ямар вэ? Ямар шүү дотуур байранд амьдрав? За, ганц үе яхад бол зүгээр яг ингээд dorm шиг тийм зүгээр дотроо нэг тийм гадны оюутантай нэг хоёр хүн амьдардаг өрөөтэй байсан. Гэхдээ гэрлэсний дараа бол ерөөсөө байр бол огцом томорсон. За, яг эхлээд бол хүүхэдгүй байхад бол яг нэг одоо монголоор бол хоёр өрөө заяа. Тэгээ хүүхэдтэй болсны дараа бол ерөнхийдөө монголоор ярих юм гурван өрөө байранд одоо амьдарч ерөнхийдөө яг амьдрах орчны хувьд бол үнэхээр тав тухай сайн хангагдсан байгаа. За, ганц бие ирэнгүүтээ дотуур байранд амьдарсан сүүлдээ нэг гэр бүлтэй одоо хүүхэдтэй болж байгаа буцаж байгаа юм шүү дээ. Тийм. За, өнөр хүртэх болоо буцаж байгаа юм. За, баяр хүргэе. За, юу мэдээж энэ дээрээ англи хэл сурсан байж таараа. Тийм. Англи хэлийг сурсан ганц нууц аргаасаа олцож байгаа. Юун цаг бол. За, яг гол хоёр хэлэх юм байна. Ерөнхийдөө яг ингээд сонсголоо сайжруулах гэх юм бол ерөнхийдөө яаж ч кино үзэх нь хамгийн зөв арга. А яг ингээд дүрэм сайн ойлгоё тийм яг уншиж мэдэж яг зөв одоо дүрмийн дагуу сайн бичдэг болъё гэх юм бол яг тийм үндсэн тийм одоо бизнес маягийн тийм үү тиймэрхүү одоо номнуудыг унших нь хамаагүй зөв юм билээ. Тэгэхээр ерөнхийдөө яг ингээд өөрөө ингээд яг зоргоор шууд ингээд дүрмүүдийг дажгүй сургаад ойлгочихдог. Тэгээд дээрэс нь бичихдээ хүртэл ерөнхийдөө зөв бичдэг болчихдог гэж ойлгосон. Окей. Баярлалаа. За, ирээдүйд ирэх байгаа ингээд дүү нар Америкт сурах гэж байгаа, Хавайд энэ суръя гэсэн дүү нар одоо ингээд бодцоо явж байгаа шүү дээ. Тэр дүү нартай хандаад ирэх өгөх зөвлөгөө юу вэ? За, миний дүү нар ингээд нэг ганц юм хийж бол их зүгээр юм санагдсан чинь энэ дээр илүү их амжилттай сурнаа ч гэдэг юм уу те. Тийм. За, анхаарчаарай гэсэн. Ирэхдээ гэсэн ирсэн хойноо ерөөсөө тэмцээн уралдаанууд бүгдэнд нь оролцсон. Ерөөсөө тэмцээн уралдаан бол ерөнхийдөө Монгол оюутнууд ингээд угаасаа ихэнх монгол оюутнууд бол ерөнхийдөө бусад оюутнаас аймар шалгардаг, ухаантай. Гэхдээ гол нь нөгөө нэг би чадахгүй байх даа гэсэн юмнаас болоод аймар олон юмнаас хойшоо суудаг. Яг үнэндээ бол тэмцээн уралдаан бол хүнийг аймар хурцлж бас туршлага өгдөг. Тийм гэж ойлгосон.